Шинжлэх ухаан технологийн сангаас явуулж буй Science X подкастын энэ удаагийн дугаар эхэлж байна. За, энэ удаагийн дугаард шинжлэх ухаан технологийн сангаас санхүүжсэн төслөө танилцуулахаар физик, за технологийн хүрээлэнгийн квант, шинжлэх ухаан технологийн төвийн эрдэм шинжилгээний ажилтан доктор Цогбаяр оролцож байна. За, та энэхүү төслөө юуны түрүүнд бидэнд танилцуулаач. За, энэхүү төслийн нэр маань бол молекуляр уусалтын онолд интеграл тэгшитгэл хэрэглэх гэдэг нэртэй. Тэр нэрийг би тайлбарлахыг хичээе. Молекулаас тогтох одоо хий шингэн тэр системийг л молекуляр гэж хэлээд байгаа юм. Тэгэхээр хий молекулаас тогтох уусгагч системд уусгагч бөөмийг хийгээд тэр процессыг л онолын хүрээнд интеграл тэгшитгэл ашиглаж одоо тооцоолон бодох л явдал маань байгаа юм. Төслийн үндсэн зорилго бол яг саяын тэр физик системийн хувьд олон одоо молекуляр олон молекулаас тогтох физик системийн хувьд термодинамик интеграл тэгшитгэлийг хэрэглэж термодинамик параметруудыг нарийвчилж сайтай тооцоолон бодох зорилготой байгаа юм. Тэгэхээр энэ зорилгын хүрээнд бид одоо үндсэндээ хоёр зорилт дэвшүүлсэн. Нэг нь болохоор олон компоненттай физик системийн хувьд термодинамик хэмжигдэхүүнүүдийн интеграл тэгшитгэл хэрэглэж нарийвчилж сайтай тооцоолон бодох. Хоёр дахь зорилт нь болохоор уусгагч системийн хувьд интеграл тэгшитгэлийг хэрэглэж уусалтын чөлөөт энергийг нарийвчлалт тооцоолон бодох зорилготой. Тэгээ энд ингээд ялгааг нь ингээд хэлэхдээ физикт бол үндсэндээ физикийн судалгааг бол үндсэндээ хоёр чиглэлээр одоо явуулдаг. Нэг нь бол классик замаар, нэг нь квант замаар явуулдаг. Бидний судалгаа бол классик замаар энэ судалгаагаа энэ хийсэн. Тэр нь юу гэсэн үг вэ? Тухайн физик системийг классик физикийн дүрслэлээр авч үзнэ гэсэн үг. Тэгэхээр хий шингэн бол атом молекулаас тогтдог. Тэгэхээр атомыг бол энэ классик замаар авч үзэхдээ нэг бөөрөнхий сфер буюу бөмбөлөг гэж авч үздэг. А молекулыг бол тухайн хоёр атомт молекул гэх юм бол хоёр атом хоорондоо хатуу холбоосоо тухайн холбоотой тэр систем л гэж авч үздэг. Тэгэхээр бид тэгэхэд энэ системийг физикээр загварчлахдаа ерөөсөө энэ классик дүрслэлээр нь загварчилсан гэсэн үг. А нөгөө талаас тухайн физик систем бидгийг авч үзэхдээ интеграл тэгшитгэл хэрэглэхдээ термодинамикийн тэнцвэрт оршиж байна гэж авч үзсэн. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр тухайн физик систем бол хий шингэн бол физик систем гэдэг дээр бид хий шингэн гэж ойлгож болно. А гадаад орчинтой харилцан үйлчлэхгүй нэгдүгээр, хоёрдугаар тухайн физик систем дотор явагдаж байгаа хугацаас хамаарсан ямар нэгэн динамик процесс, тухайн химийн урвал энэ тийм процессыг бол тооцохгүйгээр тухайн системийг авч үзсэн гэсэн үг юм аа. Тэгэхээр хоёулаа өнөөдрийн хувьд бол үр дүнгээ танилцуулж байна шүү дээ. Тэгэхээр бид нар магадгүй аль хэзээний үр дүнгээ үзсэн гэсэн үг байх. Тэгэхээр мэдээж хэрэг энэ шинжлэх ухааны салбарт бид эдийн засгийн хувьд ямар үр нөлөө үзүүлсэн бэ гэж асуувал өрөөсгөл ойлголт болох байх. Тэгэхээр шинжлэх ухааны салбар болон нийгэмд яг энэ таны төсөл ямар үр дүн одоо гаргаад байна? Тэгэхээр сайхан асуулт байна. Онолын судалгааны ажил бол ерөнхийдөө яг өнөөдрийн дуусаад маргааш үр дүн нь одоо эдийн засгийн үр дүн талаас үр дүн одоо үзүүлэх эдийн засгийн талаас үр ашиг нь бол одоо гарч ирдэггүй. А гэхдээ мэдээж хойшд одоо алс хятадтай бол үр дүнгээ өгөх нь бол ихэнхдээ байдаг. Энэ төслийн хүрээнд бол нэг докторантыг физикийн ухааны докторын зэргийг нь хамгаалуулсан. Түүнчлэн энэ чиглэлийн энэ судалгааны салбарт тухайлбал физик, хим, онолын физик, хим, тэнцвэрийн термодинамикийн салбарт интеграл тэгшитгэлийг цогцоор нь хэрэглэх тийм судалгааны багийг хөр суурийг одоо Монголд тавьснараа одоо шинжлэх ухааны ач холбогдол нь болов уу гэж үнэлж байгаа. Түүнчлэн үүн дээрээ энэ хөр суурин дээрээ бол энэ баг бүрдүүлсэн явдал дээрээ суурлаад цаашлаад манай Монгол орн бол эмийн ургамал, биологийн идэвх сонирхолтой идэвх нэгдлүүдээр баялаг байдаг. Тэр бүгдийн онолын судалгааг интеграл тэгшитгэлийн аргын онолын хүрээнд одоо системтэйгээр одоо онолын термодинамик судалгааг нь шүү дээ системтэйгээр хийх одоо хөр суурийг бид тавьсан гэж үзэж байгаа юм аа. Энэ талаараа бол одоо шинжлэх ухааных нь ач холбогдлыг харж байгаа. Бид хэд төсөл дэвшүүлэхдээ бол үндсэндээ бол нэг 13 эрдэм шинэ өгүүлэл хэвлүүлнэ. А түүнээс дөрвөн өгүүллийг гадаадын мэргэжлийн сэтгүүлд, а 9 өгүүллийг дотоодын мэргэжлийн сэтгүүлд хэвлүүлнэ гэж төлөвлөсөн. А гэхдээ төсөл хэрэгжүүлэх бидэд 14 гадаадын дөрвөн өгүүлэл гадаадын мэргэжлийн сэтгүүлд, 13 өгүүллийг дотоодын мэргэжлийн сэтгүүлд хэвлүүлсэн, 17 эрдэм шинэ өгүүлэл хэвлүүлснээрээ бол бид төслөө бол амжилттай үр дүнтэй болсон гэж үзэж байгаа. А тэгээд интеграл тэгшитгэлийн тухай ингээ хэлэхэд интеграл тэгшитгэлийг бол аргыг хэрэглэхэд интеграл тэгшитгэлийг бодох.. Интеграл тэгшитгэл бас хаших тэгшитгэл гэж нь хоёр тэгшитгэл заавал хослуулж боддог. Тэгээд хаших тэгшитгэлийг нь бол ерөнхийдөө тооцоолон бодоход бол яг ингээд цэвэр онолын хүрээнд бодоход бол хүндрэлтэй байдаг. Тийм учраас туршилтын маягаар ингээд сонгодог. Тэгэхээр туршилтын маягаар сонгохдоо хүн болгон өөрийнхөө тийм физик үндэслэлээр ингээд сонгод мэдээж сонгодог. Тэр үндэслэлээр бол бид хаших тэгшитгэлийг интеграл тэгшитгэлийн онолыг хэрэглэхдээ хаших тэгшитгэлийг бол Мартинов Саркисовын, Перкус Евикийн нэг нь болохоор миний 3 хэдэн жилийн өмнө судлаачийн хамт үндэслэсэн Цэдэнэ Луучкагийн гэх мэт ойролцооллуудыг ашиглаад хаших тэгшитгэлээ бий болгоод тэрийг хэрэгэлсэн. Тэгээ энэ хаших тэгшитгэлүүдийг нь хэрэглэж тухайн физик системийг судалж термодинамик параметруудыг нь тооцоолон бодсон үр дүнгүүд бол ерөнхийдөө энэ салбарт оруулсан одоо хувь нэмэр шинэлэг үр дүнгүүд гэж бид гэж харж байгаа юм аа. Үр дүнгийн хүрээнд. Энэ төслийн үр дүнгээ шууд практик дээр ашиглах биш, харин суурь судалгаа гэж би ойлгоод байгаа зөв үү? Зөв. Тэ. А гэхдээ суурь судалгаа бол энэ мэдээж Монгол улсын хөрсөнд практикт суулгах үндсэн суурь нь байгаад байгаа. Тэгэхээр яг таны өнөөдрийн судалсан энэхүү судалгааны үр дүнгээс харахад Монголын хөрсөнд практик дээр буух боломж юу хэр байна? Яг зөв. Тэгэхээр өнөөдөр бол яг энэ чиглэлийн онолын судалгааг бол дэлхийн түвшинд Монголоос гадна бүх л физик химик хүрээлэнгүүд их сургуулиуд хэрэглэж байгаа хийдэг. А тэгвэл бол ерөнхийдөө молекулын динамикийн ч юм уу, Монте Карло ч юм уу, интеграл тэгшитгэлийн аргуудыг хэрэглэдэг. Тэгээ өөрсдийнхөө хэрэгжсэн одоо хөгжүүлсэн тийм цогц одоо програм хангамжийн хүрээнд хийдэг. А мөн түүнчлэн тэр програм хангамжууд нь зарим тохиолдолд нээлттэйгээр үнэгүй байх тохиолдол байдаг, зарим тохиолдолд ихэнхдээ бол үнэтэй байдаг. А бид хэд бол энэ төслийнхээ хүрээнд бол өөрсдийнхөө арга зүгээр интеграл тэгшитгэлийг тооцоолон бодож өөрсдөө тэр нь юу гэсэн үг өөрсдийнхөө ойлгосон онолын хүрээнд одоо кодоо бичээд тэгшитгэлээ тооцоолон бодсон гэсэн үг. Тэгэхээр тэрхүү кодыг бол бид хэд өөрсдийнхөө Монгол орны хөрсөн дээр бичсэн учраас өөрсдөө тэр бүх зүйлийг нь өөрчилж чадна гэсэн үг. Түүнийгээ дурын системүүд ашиглах боломжтой гэсэн үг. Тэгэхээр Монгол орн бол өмнө дурдсанаар бол байгалийн идэвхтэй сонирхолтой нэгдлүүд болон эмийн ургамлууд эмэнд орох тийм ургамлуудаар баялаг байдаг. Тэрхүү ургамлуудын дотоод бүтцэнд ерөнхийдөө л атом молекулаас тогтох тэрхүү ургамал тэр атом молекулын бүтцийг нь бид хэд бол мэдэх юм бол шууд одоо өөрсдийнхөө кодыг хэрэглээд тухайн системийн хувьд тухайлбал Монгол орны эмэнд орох ийм молекулын бид хэд термодинамик тэнцвэрт оршиж байхад нь термодинамикийн параметруудыг нь энгийг тооцоолон бодчихлоо гээд хүнд үзүүлэх юм бол ёстой Монголын хөрсөн дээр ургаж соёолж байгаа жинхэнэ өөрийн гэсэн шинжлэх ухааны одоо хөрс соёолсон нахиа болно. А тэрэнд улбаалаад энэ Монгол орны өөрсдийн судлаачдын үр дүнгээр бий болж байгаа юм бол үнэхээр бас ингээд ёстой жинхэнэ хувь нэмэр болно гэж харж байгаа. Тэгэхээр яг энэ чиглэлийг хийх бид бид бол бүрэн боломжтой өөрсдийнхөө дэвшүүлсэн арга зүй болон кодыг ашиглаад тухайлбал физикийн хүрээлэн, химийн хүрээлэн, анагаахын хүрээлэнгүүдтэй хамтрах одоо бүрэн боломжтой. Тэгсний дараа бид хэд цогцоор нь энэ хүнийг Монгол орны хөрсөн дээр практикад одоо хэрэгжүүлэх тийм анхны алхмаа тавих болов уу гэж харж байна. Тэгэхээр бид нар ер нь яг монголчууд маань одоо өвөг дээдс маань таван салаагаа буцалгаа дуулждаг, долоогноо буцалгаа дуулждаг гэдэг юм уу. Яг л энэ нөгөө байгаль дээр байгаа энэ сайхан ургамлаараа өөрсдийнхөө анагаад ирсэн ард түмэн. Бид нар энийг нөгөө нэг хиймчид л хийдэг гэж ойлгоод байдаг. Одоо би энгийн иргэний хувьд тийм ээ. Аа имийг бол хиймч хүн л хийдэг юм байна гэх. Тэгэхээр яг энэ физикийн судалгаа орж ирснээрээ магадгүй тэр нөгөө за нийтлэл өгүүллээ хэвлүүлснээр дэлхийн нийтээрээ Монгол улсын хөрсөн дээр ургаж байгаа энэ ургамлыг анагаах эмчилгээнд ашиглахад одоо тохиромжтой юм байна гэдгийг батална гэсэн үг. Ерөнхийдөө зөв. Мэдээж манайд бол ерөнхийдөө тийм яг тэр төрлийн судалгаа бол ерөнхийдөө туршилтын маягаар явагддаг. Тухайн одоо эмийн ургамлыг болоод туршилтын маягаар ингээд процесс нь яваад тэр тийм бүтэцтэй юм байна гэсэн тийм судалгаанууд элбэг байдаг. А онолын судалгаа бол тухайлбал онолын физикийн одоо физик химийн судалгаа, онолын хими физикийн судалгаа, квант химийн судалгаа бол ерөнхийдөө бас жаахан хойшоогоо байдаг. Мэдээж энийг хийхэд үндсэндээ яагаад гэхээр тооцоолон бодох маш их тийм сервер тооцоол бодох одоо машин хэрэгтэй болдог. Тэр машин өнөөдөр Монголын түвшинд бас учир дутагдaltaй гэсэн хэдий ч компьютерийн технологи хөгжиж байгаа учраас өөрийн хэмжээнд бага багаар энийг хийх бас бүрэн боломжтой. Тэгэхээр тэр Монгол эмийн Монгол орны хөрсөнд Монголын одоо хиймчдийн одоо. Гаргасан тэр эмийн ургамлын бүтцийг одоо хэдэн атомтай, хэдэн молекултай тийм хэдэн тийм структур бүсийг би тэгээд шууд одоо өөрийнхөө кодонд оруулаад ингээ явах юм бол үнэхээр тийм цогц судалгаа болно. Тэр би яг тэр тийм судалгааг бол хийхийг бас ингээ зорьдог. Яг тийм тэр судалгаа хийдэг Монгол судлаач байгаа гэдэгт би эргэлзэхгүй байгаа. Би өөрийн хэмжээнд мэдэхгүй л байгаа болохоор. Та бас Америкт нэгдсэн улсад энэ судалгаагаа эхлүүлсэн гэсэн үү? Тийм нэг түрүүнд дурдаж. Би яг эндээ гэж хэлэхэд би докторын зэрэгээ Канада улсад Торонто хотод хамгаалсан 2014 онд. Тэгээд дараа нь Америкийн 3 их сургуульд одоо 10 гаруй жил постдок буюу докторын дараах судалгаа хийсэн. А тэр нэг чиглэл нь эхний постдок бол квант химийн чиглэлээр судалгаа хийсэн. Хоёр дахь чиглэл нь яг энэ өнөөдөр барьж авсан энэ судалгаагаа Калифорни мужийн их сургууль дээр хийсэн 3 жил гаруй хугацаанд өөрийнхөө судлаач чиглүүлэгч профессорын хамт энэ чиглэлийн судалгаа хийгээд тэгээд бас нэг өөрийн гэсэнт бид хоёр нэг эрхэмтний нэг өгүүлэл одоо хэвлүүлс тэр хэвлүүлсэн өгүүлэлдээ бол яг ийм интеграл тэгшитгэлийн онолын хүрээнд термодинамик параметрыг нэгэн утгатай тодорхойлох тийм функцийг анх удаа томьёолсон юм байгаа юм. Тэр онолын ажил болсон. тэрнийгээ бас энэ төслийн хүрээнд бид хэд аргоноос тогтох аргон цэвэр аргоноос тогтох системүүд хэрэглэж амжилттай хэрэглэж бас өөр бусад системүүдэд амжилттай хэрэглэж эрдэмтдийн өгүүлэл бичсэн байгаа юм аа. За баярлалаа. Таны судалгаа шинжилгээнийхээ цаашдын ажлын амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэнд бас ажлын амжилт хүсье. Улсын хөгжил шинжлэх ухаанаас эхтэй.